Эзэн богд Чингис дэлхийн дайдыг хэдийн эзэлсэн байлаа. Дайны хажуугаар дажин гэгчээр нэгэн бүтэлгүй баатрын хайрын түүхийг энд өгүүлрүү. За, уучлаарай, дууссан багт нь яатсан бол за уучлаарай. За. Юу яагаад байгаа юм бэ? Юу? Тийм бэ? Төтмөх байна. Таньж. Хараа муутайгаар бидэд оролцоод байгаарай. За, Номбөх, юу байна даа? Ийм байна. Барах байна. Аг бөх байна би. Ар бүх л байна. Манайхаа цаа чинь арвтын дарга аг бөх ирж явна. Жагсаарай. Ямар эрт морж байгаа. Хүү. Ой. Э чи хараатай. Мөн байна. Энэ сохор намын одоо өдөр болгон нүүрэн тулах юм хогч. Намайг алхаа гიშгээр таньдаггүй юм уу чи? Ярихгүй байна. За, Монгол гутлын яасан чи. Арвтын дарга, би удмаар гутламж чаддаггүй хамраас ус гараад байдیں۔ Байз. Чамайг чинь энэ ард түмэн дунд хөл нүцгэн баатар гэж авгаалдгүй биз? Хамаг Монголоор алдартай хөл нүцгэн баатар гэж юу? Тийм ээ. Тийм ээ. Ээ, чи байсан юм уу? Тийм ээ. Яхайхаа. Тэр чи миний өвөө. Тийм байлгүй дээ. Би харин алхиагүй байгаа юм даа нэг л. Монгол гутламсөрөж. Альчаалгүй морж байна аг бөх. Энэ арвд чинь ягаад тавд болцсон байдаг билээ? Аа? Тараад! За. Яагаад? Бөөгнөрөөд! За, түрүүний тавтай ингээд нэ. Тараад! Арав байх хэрэгтэй за. Бөөгнөрөөд! Хайхмаар юм. Аа, бүрэн байгаа юм байна. За, бөөгнөрөөд! Бөөгнөрөөд! Өн чулуу бол Ураалдун хар Ононгол руу эрг Наран ургах зүг хар Эйсийг гаргуунд нь гарга. Йоо. Өшөө гаргуунд нь гарга. Йоо за. Ардын дарга цөмөөр ингэж голгодож явж байхаар яаж хийж байгаа эзэн богдынхаа тэр нийлээд багтаад нэг байлдаж үзэх юмсан тий. Харин. Өгш. Бид нар байж тээ. А? Хэзээ ч байлдахгүй. Аг бөх дарга. Ер нь хүн чулуу болохгүй ингээ би байн гаргуун тайчид байвал яасан юм. Чамайг би бүр гаргуунд ч гаргаад Өө, хөдөлгөө байж штэ тэгэхээр. Надад их хэрэг байхгүй л дээ. Бид нар бол түмтээс хөөгдөж зуутад хуваарлагдаж, зуутаас адлагдаж аравтад ирсэн адгийг арчаагүй арван баатар. Тийм ээ. Тийм ээ. Баатраа чаддаг. Өгш. Энэ нэгэн зоригтойгоор яаж энд адлагдаж ирсэн тухайгаа ярих баатар байна уу? Би ярья. За, чи яри. За, Тэмүүбөх. За, Аг бөхөө. Манайхаа би уг нь их эзэн Чингис хааны гэр бүлийн зураачаар ажилладаг байсан юм. Эзэн хааныг дэргэдээс нь хараад зурна шүү дээ. Өө. Тэгсэн нэг өдөр эзэн хаан намайг дуудаад тэгдэг юм байна. Зоосон мөнгөн дэвсгэрт дээр чи дандаа хааны удмын улсуудын хөрөг зургийг буулга гэдэг юм байна. Тэгэхээр нь би арвтын дэвсгэрт дээр зоосон мөнгөн дээр хасар жаждынхаа хөргийг буулгалаа. 20-ын зоосон мөнгөн дээр бүрт хаттын хөргийг буулгалаа. За. 50-ын мөнгөн дэвсгэрт дээр их эзэн Чингис хааныхаа хөргийг. 100-ын зоосон дээр хэнийг зурсан гэж? Хэнийг? Өөрийгөө. Тэнийг хог. Тэнийг хоггүй. Харин тийм ээ. Толгоогоо авахуулаагүй нэг юм. Тэгээд адлагдсан даа. Арвтын дарга би яаж адлагдсанаа ярих уу? За, чи яаж адлагдсан? Нэг бахархаатай чинь биш ээ. Би энэ хараа муутаагаас бол нэлээд адлагдах юм аа. Уул нь хараа муутайгаа нууж байгаад нэг хасар жаждын цэрэгт 2 хоног байсан шүү дээ. Байсан хөө байсан. Тэгсэн чинь тэгээд бид нар амарч цэргүүд амарч ирсэн чинь хасар жанж гэнэт гарч ирээд цэргүүд мориндоо уухаа дараа тэгээд бүгдээрээ мориндоо мордоод тавьсан. Би ч гэсэн мориндоо мордоод тавьсан. Э. Тэгсэн хасар жанжны морь дээр мордоод авчихсан байна. Хасар жанж ягуу үлдээд онигоо болсон. Тэр хог. Ичээ. Тэгээд нүрнэ намайг зууж анчаад. Шөнө халуураад димээрээ. Тэгээ шүү. Тэгээ дээрээс нь хараа муутай. Явж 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 нэг мөг гэрээ олоод. А гэртээ орсон чинь харин мах чанасан бай. За. Хөөрхий зууж анчуулсан гэдэг мах чанасан байх гэж тэгээ махаа идээд сайхан унтаад өгсөн, нам унтаад өгсөн. Өглөө сэрсэн харин хасрын гэр тонцсон байлээ. Бас уу. Хасрын орон дээр хасар гадаа хоноод. Өө. Энэ нэг эргүй юм надаас холдуулаач гэсэн. Тэгээд энд ирсэн дээ. Аа алуулаагүй юм аа. Тий. Алуулаагүй юм. Энэ тэгэхгүй. Арай одоо та нар миний түүхийг сонсох уу? За, бар бүх. Манай ардын дарга намайг татарын хааныг хорлуулахаар надад эмэгтэй хувцас өмсгөөд хатны дүр туйлгаад татар руу явууллаа да. Би татарын хаантай нэг үдшийн уулзлаа да. Надад зоог барьлаа да. Намайг кофе уух уу гэхлээр би нөө шүү дээ гэлээ да. Тэгэхээр би зөрүүлээд танд тэгвэл хорхог байна уу байхгүй гэж. Тэгвэл айраг байна уу бас байхгүй гэж. Тэгвэл бууз байна уу? Oh shit, би тэгж хэлээгүй байна айгуу. Харин та нар түүнийг хэнтэй адилхан байсан гэж бодож байна. Бөрөтэй. Түүн шиг мэдэхгүй. Хулан. Арай л өөр царайтай. Тэгвэл миний хайртай бүсгүй мандар За баар гэд мөндөө мөндөө на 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 на. Юу вэ? Юу аялж ба? Юу вэ? Аа, Хамтлаг байгуулах юм уу? Эхөө. Ой ой ой. Тэгээд дуусаагүй байна. Тэгээд тэгэж мэдэхэд би түүнтэй тэврэлдсэн бас үнсэлцсэн. Тэгээд оройн нэг оронд ороод баригдсан. Ингэхээс өмнө гүйгээд ирсэн дээ. Уул нь чи даалгавраа биелүүлэх ёстой байж. Жоохон л дутсан даа. Харин тийм. За одоо энэ ярих гэж бүтэн өдөр болно. За яг гоо сонсъё сонсъё. За. Өөр хэдөө хэлгүй юм. За сонс. Ганцаар ганц уруудсан явж ирсэн юм уу? Аа нэг удаа явж байж. Жирэмсэн болчоод. Аа өлсөөд явж байж. Тэгээд Юу? Өлснөөсөө одоо бүжиглэсэн юм уу чи? Аа! Гуамар. Бууг. Буг. Бугатаа таарад бугаа харавсан юм уу? Буга. Ямар муухай янаг өгдөг буг вэ? Тийм. Аа, охин буг байж. Гоё ойлголцож шүү. Тэгээ яасан? Түүхийгээр нү? Бугаа юу? Идсэн юм уу? Зэрлэг хогоо яасан? Тэгээ яасан? Гэдэснээс чон гараад ирсэн юм уу? Аа, хажууд чон таяр идсэн юм уу? Чон өрөөд ирсэн гэж юу? Чиний агсан буг бас чон хажуунаас нь идсэн юм уу? Тэгээ яасан? Тэгээд Ау! Ау! Аа? Чоныг үү? Чон Чон яасан? Юу? Чон хоёр хөлөө гаргаж ирээ ала ала гэсэн. Баш тэр нэг чонтой ярьж үзсэн юмсан. Өөх. Тэгээ юу болсон? Ала ала ау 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 ау. Оо сүүлээ хавчаа зугтсан юм байна. Тэгээ яасан? Ау! Пу! Ау! Оо чихээ таслаад хаясан юм уу? Амаараа юу? Ау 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 ала ала. Тэгээ яасан? Ала гэж. Аа? Ала гэж. Юу гэж байгаа юм бэ? Хэлгүй байж хэл торохоор ямар муухай үгээр ордог хог вэ? Сайхан худлаа ярьж байна. Тэгээ яасан? Ау! Өө чон чиний нохой болъё гэсэн юм уу? Сайхан худлаа ярьж байна. Пааста тэрээс энэ чи хөөш бараг яриад байгаа юм биш үү? Яриад байна шүү дээ бараг. Чон бараг яриад байгаа наа чи ярьжгүй яа. Тийм ээ тий. Тэгээд яасан? Ау ау ала. Тэгээд яасан? Аа эзэн баг. Их хэзээ Чингис хаан гараад ирсэн юм уу? Чи хааны хэлийг огтлсон гэнэ? Хаан хэлийг огтлцсон юм байна. Тийм байсан. Аа? Баац. Саналаа саналаа. Чи чи нөгөө шилүүгэн биш үү? Мөн үү? Чилүүгүй юм уу? Өө тийм байж. Өө чи одоо чилүүхэн байсан бол түрүүнээс аа гэж цаг алж байгаа оронд төлөөхөн гэж явчих. Бараг ярьж байгаа юм чинь намайг төлөөхөн гэдэг гэж боллоо шүү. Тийм шүү дээ нэрээ. Сайхан худалч гаруу яасан. Энэ яг худлаа ярьж байгаа таанд хэлээд астуусан юм байна. Сайхан авч гэнэ үү? Аг мөхөө таны түүхийг одоо нэг сонсъё доо. Та яасан? Их сонирхолтой байдгүй дээ. Тийм үү? Тэ? Би алсан. Яасан? Би алж өгөхгүй юу? Би нэг удаа 100 түмэн цэргээ дагуулад Хэдий? 100 түм. Танд уу? Тэ? 100 түм байсан уу? Байлгүй яах юм? Байсан. Тэгээд би 100 түмэн цэргээ дагуулад дайснаа дарчгаад. За. 100 түмэн цэргүүдээ бүгдийг нь ардаа дагуулад. Далайн эрэгт тулж очоод энд бүгдээрээ буудлаа. Буудал байсан юм уу? Яах вэ чи? Амрахгүй юу? Аа. Тэгсэн тэр цаанаас нэг цэрэг юу гэнэ гэн. Наадхаа хөөж явуул гэж хэлчихээд далайн уснаас толгоондоо нэг хүргээд. Үүнээс цааш газар үгүй гэж хэлээд хүүх хүйтэн нийслээд явууга. Яав гэж үе. Аа. Яав гэж үе. Э бидний хөөстөл юм байдгийг. Тэгээд тэр ялалтын баяр дээр ямар ямар хүүхнүүд ирсэн гэж. Ямар? Хан улсын ордны тэргүүн ахайтан шилдэг тогооч Дэжангон. Энэ юу ч биш. Хятадын тэргүүн гэг Хуан Чү гэг. Намайг чи шүнжин 1000 нас гэл. Цугтаа хоёр төв наслаа. Тэгээд энэ юу ч биш. Аладдины авгай Жасмин. Энэ удаагүй Америкийн шилдэг хөөмич Леди Гага. Тэгээд та яасан эдэр та? Яагаад вэ яагаад? Яагаад? Зүгээр л миний мөрөөдөл байхгүй юу? Хэн байсан юм? Ээж байгаагүй. Өө эдэр байгаагүй юм уу? Байгаагүй ганцаараа л байхгүй. Нөгөө 100 түмэн цэрэг яасан юм? Намайг хаяад явчихсан. Аа? Байз аг мөх дарга. Тэр тэнд юу гэнэ гэж сонсохгүй байсан цэрэг тэр та юм уу? Тэр чи яг би. Оо яагаад сонсоогүй? Яг л чихдүлий л байхгүй юу? Оо манай эцэг гоё гоё улсууд байгаа биз дээ. Харин дээ. Хэлгүй дүлий сохор. Тэгээд би болно. Хэрвээ намайг ингэж адалж байгаа бол миний хайртай бүсгүй Мандарва минь байдаг ч болоосой гэж бодож. Мандарва гэж ямар байдаг? Мандарва гэж хэлдэг. Хүү сайхан бүсгүй би. А бөхөө. Мандарва. Аа? Мандарва. Хүй. Торцоо. Муу юм уу? Муу юм уу? А эний чинь нэг ойроос харъя байж тэр мандарва гэж. Ойр чи харахгүй бол юм харахгүй бас. Мандарва. Ой над руу харцсан даач. Ой, мөрөөдчихсэн. Амгалан морилж байна уу Мандарва? Амгалан. Аг мөхөө. Чиний энэ хэдэн цэргүүд дайн тулаанд явдаг юм уу? Харахнаа л тойрч суугаад хов базаж явах юм. Өөр базах юм байхгүй. Явалгүй яах юм бэ? Чи явах цаг нь болохоор бүгд л явна шүү дээ. Их эзэн хаан биднийг ард үлдэж, өвгөд хөгшид, нялхас хүүхэд охид эмсийг харгаж энд үлдээсэн бус уу? Ой, яваад ч юм чаддаггүй юм биш үү? Юу ярьж байгаа юм бэ? Эр хүн байна да. Зэр зэвсэг гэдэг ах юм байна уу чам? Байлгүй яах юм? Үгүй, над чи чиний хоол иддэг хоолны хутга болсон. Хоолоо ч идэн хүнээ ч хална шүү дээ. Өгч гэл. Яана. Өрөвдмөр ч амьтан болтоо. Яасан бэ? Байж байгаа царайг нь. Өмсөн зүүс нь юу юм бэ чаваас? Энээс илүү гоё юу өмсөх вэ? Яана. Ийм эр ч гэж байдаггүй байх аа. Энээс илүү ирнэ гэж хаана байна? Хөөрхий. Мандарва. Чи намайг харах тоолондоо л яах гэж ингэж харцны муухайгаар харж үгийн муухайгаар хэлнэ. Би чиний нүдэнд орсон хог, шүдэнд орсон махлуугай адил болж. Би чамайг бол үзэсгэлэнтэй бүсгүй. Голын усанд Мандарва нүүрээ тольдоход голын жараахаа сэлэхээ мартан хөвнө гэж хүртэл дотроо бодож явдаг юм шүү дээ. Мандарва. Зүрх сэтгэл имэр булаасан Мандарва минь. Яа. Хайр дурлалаа надад өгөөч. Үүх. Арчаагүй мó Аgbүх яаж надад аимшиггүй зоригтойгоор ийм үг хэлж чадж байна? Би ч бас муу сайн тэр хүн аимшиггүй зоригтой тэр хүн шүү дээ. Яана чи штэ аан гэд уун гэж. Аа муу. Уун аа. Чи сонс. Миний зүрх сэтгэлийг хааны баг хүү Цагаатай эцгэнсэн бөлгөө. Цагаатай бол хэрвээ намайг тоодгийн бол Мандарваа би түүнд охин бие тушаахад ч бэлэн байна. Цагаатай бол эр чадал төгс, эрдэм ухаанд саруул, жинхэнэ Монгол эрийн шинжийг агуулсан хүн мөнөөсөө мөн билээ. Би Цагаатайг өдөр нь бодож шөнө нь байнга зүүдэлж байдаг. Аа, юу вэ? Охин би чи үдээд. Ороод ир. Юу вэ? Гэс ороод ир. Ямар тэнэг юм бэ? Гэлт. Би чамд хэлээгүй шүү дээ. Түр. Ямар өдөр түргэн охин гэсэн чи үдээд. Би Цагаатайд хэлсэн. Мандарва. Чи юм бол Цагаатай гэх юм. Цагаатай хаа яах? Цагаан юм байгаа биз? Би чи бор хүн шүү дээ. Би чи намайг бороодоо гэж болохгүй юу? Цагаатай хаан байдаг бүх л юм над байна шүү дээ. Юу байгаа? Мөн бол мөн бай. Юу? Нөгөө мөн байж л байна. Яана. Ислэн сайхан эр хүний бие байж л байна. Би чи эр хүн шүү дээ. Ээч. Юу юу? Юу вэ? Юу суганы өсөл байна. Ямар юу вэ? Ийм тэнэг байх гэж. Мандарва. Энэ юм бэ? Аа. Мандарва. Юу гэв? Миний найз Чилүүг. Аа. Мандарва. Чи сая охин насаа үдье гэж хэлсэн. Тэр үгийг хамаагүй тоглоом духуугаар хийж болдгийм гэж юу? Үе энэ дээлээ чирээд хаачих нь уу? Гуниж гутарсан аг бүх би явна. Яана. Хөөе чи наад хөгжмөө больчих. Ямар ядаргаатай юм бэ? Юу гэдэг байгаа юм чинь? Зүрх сэтгэлээ аг бүх чамд өгөөд байна. Хурдан түргэн автугай гэнэ. Чадахгүй. Юу ч вэ намайг сая? Ямар ч их чи хуруш ялдамхан бүсгүй вэ? Явж онон голны усаас хамтдаа уугаач гэнэ. Тийм байл. Яадаг гэнэ юу гэсэн бэ? Онон голын бургасанд нойл жимс ихээр гарсан байгаа. Явж амаараа жимс түүж өгөөч. Яана. Ямар тэнэг ирэхээр юм байдаг вэ? Мандарва. Чи тэнэг, чиний найз чинь бүр тэнэг. Мандарва. Яана. Би чиний энэ байдлыг хараад чамд хайрлаж дурлах битгий хэл миний бүр хоёр нүд хорсоод байна, ойлгож байна уу? Тэгээд миний нуруун дээгүүр өт хорхой бас гүйгээд байна. Өт хорхой гэж дүүгээд хөө. Ямар тэнэг юм бэ? Нүдэнд бүү үзэгд тэнэг минь. Мандарва. Мандарва. Маги. Хайрыг гомдоосон хүн жаргасан гэж би дуулаагүй, Мандарва. Халуухан шөнөө мартлаа да, Мандарва. Өнгө дагасан амьдрал өөдөлсөн гэж би дуулаагүй. Сэтгэлээс урвсан хүнийг жаргасныг би үзээгүй. За яах дээ яах. Арчаагүй маг бүхий дэндүү доромжлоо да. Эр хүний доромжилсан эм хүн өөдөлгүй юм да, Мандарва. Би явлаа, Мандарва. Надаар дутна, Мандарва. Адгийн маг бүхэн ингээд Монгол гутлаа аваад явъя даа. Сэлмэж. За яг. Өнөөдөр Мандарва чи намайг үл тоож байгаа боловч хожмын нэг өдөр миний үлмийг сөгдөж надад хайртай болох цаг ирнэ гэж аг бүх би чамайг хайрын нэгэн хараалаар. Энэхүү хайрын хараал үргэлжилсээр энэ цагт дахин эргэж ирснийг хэн ч тааж мэдсэнгүй. 2012 он. Татаглан очоо. Hey hey! Цэрэг шинэ тахта үгүйтэй. Hey hey! Цэрэг би чинь ингэж бодохоор. Hey hey! Цэ чин дотор алд үрэлсээ. Hey hey! Тийм сайхан, ийм сайхан. Ой, байж. Бага насаа би. Цэргийн дуу дуулж байгаа юу руу яваад орчих. Харин бага насаа масаа юу яриад байгаа вэ? Цэрэг нас юу юм? Энэ чинь цэргийн дуу үстэй. Тий. Сая Жагсаалтын дуу дууссан үстэй. Яа харахгүй цэргийн дуу Дахиад дуултаа. Цэргийн албан татаглан очоо. Цэрэг шинэ тахта үгүйтэй. Цэрэг би чинь ингэж бодохоор. Хөөгш. Энэ тэнэг болсон. Цэргийн улсууд байж та нар хүүхдийн дуу дуулаад зогсож байдаг юм аа. Ээ цэргийн дуу. Цэргийн дуу дуулаа. Битгий галзуур. Цэргийн дуу. Битгий худлаа. Тий чаа. Цэргийн дуу. Би энэ дууг чинь хүүхдийн оронд байхдаа дуулдаг байсан. Хүүхэд насанд хүргэж өгдөг. Гал тэрэг хэрвээ байдаг бол Цэрэг би чинь ингэж бодохоор цээжин дотор алд үрэлсээ. Тэр. Тийм сайхан, тийм сайхан. Цэрэг насаа би хайрлаж явна. Хайрлаж явна. Би Тэр байз. Яалчгүй хүүхдийн дуу даа. Цэргийн дуу. Өөрөөр дуулах юм. Хүүхэд насанд хүргэж өгдөг. Гал тэрэг хэрвээ байдаг бол цэрэг би чинь ингэж бодохоор цээжин дотор алд үрэлсээ. Тийм сайхан, тийм сайхан. Цэрэг насаа би хайрлаж явна. Толгой эргүүлэх юм. Өөрөө дуулах юм. Хүүхэд насанд хүргэж өгдөг. Гал тэрэг хэрвээ байдаг бол Цэрэг би чинь цээжин дотор гал үрэлсээ. Тийм сайхан, тийм сайхан. Цэрэг насаа. Цэрэг хайрлаж явна. Би Би Цэргийн дуу юм байна. Харин тий хэлээд арчин. Тийм байна. Би бол толгой эргээд байсан байхгүй юу? За энэ хэсэг бол хүүхэд байж том болоод цэргийн мэргэжилтэй болсон хүний тухай дуу юм болов уу? Тийм байх уу? За эсвэл энэ цэргийн хүмүүсийн хүүхдүүдэд зориулсан дуу юм болов уу? Тийм ч байж магадгүй. Эсвэл цэргийн мэргэжилтэй хүн хүүхдэд цэцэрлэгт өчөө вагоноор цэргийн ажил руу явсан хүний тухай дуу юм болов уу? Тэгсэн юм байлгүй. Харин Би үзье л дээ. Хүүхэд насанд хүргэж өгдөг. Гал тэр хэрвээ байдаг гал тэрийн цууд цэрэг би чинь ингэж бодохоор цээжин дотор гал тэрэг ийм сайхан. Тийм сайхан. Цэрэг насаа би хайрлаж явна. Ингээд казарм руу орсон юм байна. Тийм байна, тийм байна. Тийм байна. Цэргийн дуу юм байна. Тийм байна. За. Тийм маргаангүй юм байна. Тийм байна. Гом хом. Чи бакал яасан? Би бакал өмс гутал өмсөж чаддаггүй төрөлхих. Удмаар өмсөж чаддаггүй хамраас цус гараад байдгийн. Яасан гинэ? Хамраас цус гараад байдгийг гутал өмсөж чаддаггүй. Яасан бэ? Яасан байж аа? Зүгээр л шүү дээ. Яагаад? Бод Байгаа л юм. Би та нарыг хаана харсан юм бэ? Энэ цэргийн анги дээр хараад гарч ил гарав. Гү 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 гү. Харсан юм байна. Юу яриад байгаа юм бэ? Хаана? Хаана юм бэ? Санаа. Чи яагаад гутлаа өмсдөггүй гинэ? Хамраас цус гараад байдгийн. Хаана харсан юм бол харин хаана? Чи аль аймаг? Аймаггүй. Хотын их гэж аймаг. Хотын их. Чи аль аймгийн? Аймагтай Булганых. Хэнтэй. Төв аймаг. Та Ээж хөвсгөлийн хэлдэ. Хаана харсан юм бол? Та нар шоронд орж ирсэн үү? Үгүй. Та Үгүй. Тэгээд. Эрүүлжүүлэгдэж үү? Аа, тэгвэл эрүүлжүүлэхэд харахгүй юу? Тийм бэ. Тийм байлгүй. Үгүй тэгтээ чаа би Хөвсгөлд эрүүлжүүлэхэд ороогүй Булганд л орж ирсэн шүү дээ. Нээрээ би Булганд өгснөө гэж эрүүлжүүлдэг үү? Мөрөнгөөс ингэж яваад эрүүлжүүлсэн. Хаана харсан юм бол? Би таныг харсан шүү дээ. Хаа өглөө хоёлоо жорлон тааралдсан. За. За. Нэг л харсан ба. За. Яг энэ үйл явдал хурдан болж исэн юм шиг танд санагдаж байна уу? Харин тий. Харин тэгээд байдаг шүү дээ. Бид нар та тэгээд За тэгвэл бид нар яг зурсан зураг тойргөөрөө л явж байна гэсэн. Аа. За хэн зураад байгаа? Бурхан зурахгүй юу? Бурхан гэхээр би над руу хардгийг. Энэ нэг намайг бурхан гэж бодсон шүтсэн амьтан байна. Аа. Байлагч Марко. Би Онц хилч. Баярлалаа. Байлагч Тэмүүж. Би Мэргэн бууч. Баярлалаа. Байлагч Төвчөндөр. Би Онц хилчин. Thank you. Франкийг цуух болоогүй. Үгүй гадаадаар баярлалаа гэж байгаа байхгүй. Аа тэгэл солиороод аварсаар солиордог. Байлагч Онон. Би Сахилах 10 хоног. Баярлалаа. Оо яаж юм бол? Чи сая Марш тактикийн гүйлтэн дээр ардаа гүйж байсан цэргүүдийн нүдийг сохлон алдсан байлаа. Араас гүйцгээд байсан. Тэгэхээр нь хөлнийхөө хуруунууд хайр гатгачаад ингээ шидсэн хөлөөрөө. Хөлөөрөө шидсэн юм уу? Тий. Гараараа шидсэн байх гэж бодсон юм. Ясан муухай дээр газар сэд ичтэй явдаг. За, баруун тийш. Жагсаал дуу гаргаад алхаад. Их сайхан хүрч Наа дууныхаа учрыг олоорой та нар. За. Хүүш Оглоо. Би нэг сайхан Ааз туршилт хийчлээ. Ороод уучаач. Чи бүр ханиалгаад л шүү. За баярлалаа. Миний өгсөн нөө витаминуудыг уучих үсттэй. Ой баярлалаа. Хамаагүй битгий ядраарай. Би юу яах юм уу? Дусал хийчих юм уу? Йоо. Яагаад миний араас ингэ гүйгээд байгаа? Хөө яа. Би тийм эгдүүтэй байна. За яшиг яшиг. Нар солонгоо. Одоо би энэ дуслыг хаана хийх вэ? Манай өрөөнд л хийлгэн шүү. Витаминээ хаана уух вэ? Манай. Арцаа хаана уух вэ? Манай. Чи бүгдийг манайд. Намайг нэг гэртээ авч орж байгаа бол янзалчих гээд байна даа. Ой! Би тийм аймар янзлуулчмаар харагдаад байна. Юу аймар юм. Би ч бас эр хүн шүү дээ. Ээж аавын захиас байна. Хаана хэзээ эр насаа өдөх үү? Хэнтэй хэддүгээр сар өдөр зурлага наганд гараг эргэсийн тоолол ямар жилтэй хүнтэй асуудал байгаа шүү. За. Баярлж байгаа шүү. Энэ сэтгэл болгонд чинь баярлж байгаа. Ойлгосноо уу? Би одоо ер нь сүүлийн үед айгаад идэх болчоод байна. Яа. Дээр нь энэ хэдэн цэргүүдийг урд хожид харсан чим шиг хараагүй чим шиг. Тэгээд бас гэртээ яваад оронгуут энд ч цай буцлаа, энд ч хоол буцлаа. Тэгэл цаашаа явангуут орд саатай нэг л гэр цэвэрхэн янзалж хааж байгаа юм шиг, янзлах хааж байгаа юм шиг. Аймшигтай санагдаад байгаа шүү. Хүүш нээрээ алуу. Чи унтж байхдаа их хөөрхөн эгдүүтэй харагддаг юм лээ. Аваа ийсэн юм уу? За юу ээ? Янзлаа ийсэн юм шиг дээ. Юу яриад байгаа? За тийм мэдрэлгүй унтаад тий яа. Бас хаана унтж байгааг маань хараадах вэ? Би орж хөл гаргаж хүмүүсийг авсан юм. Чи аваад байгаа юм уу? Тий. Би энэ одоо бакалын дотор хугарч унаад байгаа бодож байна. Би дээр нь эдгээр барьж байгаа цохохоор энэ одоо нэг анги байхгүй. Паа! Чи миний үс мүсийг засаад байгаа юм уу? Тий штэ. Сахал махал. Би бүр гайхаад байсан байхгүй. Сахал урах га байжлаа, үс урах га байжлаа. Өсөл зогсчихлоо гэж бодоод байсан. Хамаг юм зогсчихлоо гэж бодоод байсан. Чи аваад байгаа юм уу? Болдоо. Би ч бас эр хүн штэ. Үсэн чихээд авцсан. Сахал ус нь өрвийдсэн. Бас хомс хомс нургаа дундуур найк майк татсан. Аа яана. Бас эр хүн штэ бас. Аа. Замсын сайхан хэрмэртэй бас. Тийм үстэй. Тэгэхгүй тэгээд нэг цэгийн анги дотор нэг арилгацсан сонгон шиг явдал яваа. Хаана арилгуулсан нь мэдэгдэхгүй. Өө манай Бата. Муухай гонгиноод хүн харахаараа гонгиноод муу ёрын хог. Нар солонгоо. Аа. Энэ танил талаа одоо ажилд авдгаа болимоор биш. За яаж вэ? Наад хүн чинь хэл муутай юм байл шүү дээ. Тэгээд дээр нь миний машиныг барина. Би нэг л өдөр аваарт орно шүү айгуул. Явж байгаа гэл нүх гэж хэлж чадахгүй тэгэл доош орно шүү. Юу муу ёртой. Аа чамайг нэг мөргөнө тэгэхгүй ээ. Одоо чиний ажил суухгүй шүү. Яг би юу эмэгтэй хүний левчик авч идэх чи юу яриад байгаа? Мэ минь базаач гэнэ үү юу гэнэ? Үзэх гээд нүг юу? Өө хөөрхий амьтан. Зүрх сэтгэлээ өгөөд энэ авчиж болдгоо мүү гэж байна. Үзүүлж байгаа нь тэр орчуулж байгаа нь тэр ёо. Одоо ийм зүрх сэтгэл үү? Тийм. Гудамар дүрийн ийм хүн явмаар юм биш ингээл аа. Яаж байгаа юм зүрх сэтгэлтэй явж байна гэл. За чамаар залгахгүй шүү. Яаж юм? Юу гэнэ? Худлаа ийм бак бак залуучуудаар яад аглуул гоё гэх. Гайгүй би чамайг нэг сургуулийн сумаар бууднаа гайгүй ч. Энэ намайг танд харах болгондоо гэдэг байхгүй юу? Юу гэнэ гүзээтэй үе үе унгана гэнэ. Та намайг унгаж байгааг харсан юм бол энэ. Гайгүй би. Аглуу. Аа. Батал хэлж байгаа болохоос үнэн үг шүү. Би бол нэг юм чамд ойлгуулах гээд ядах юм чи намайг ойлгодог ч юм уу үгүй ч юм уу. Чи санаж гэнэ үү? Анх улаалын заставд очиход чинь би тэнд эмчээр очиж исэн. Тэгээ дараа нь дор нь одоо энд. Хай мэдэхгүй. Би бас тэнэг хүн биш шүү дээ Найрсагтангоо. Чи намайг дислэг цолтой байхад л миний хажууд байсан. Өнөөдөр би ахмад боллоо. Бас л миний дэргэд. Яагаад ч юм үргэлж хамтдаа ч байх юм шиг. Заавал тэгэх ёстой ч юм шиг. Эсвэл би чамд нэг өртөө, эсвэл чи надад нэг өртөө хүн шиг санагдах юм. Мэдэхгүй мэдэхгүй. Мандарваа. Хэн гэсэн бэ? Юу? Чи хэлсэн үү би хэлсэн үү? Чи сая намайг юу гэж дуудсан бэ? Мангартуа гэсэн юу гэсэн бэ? Мэдэхгүй мандарваа ч юм сонин нэрийг. Маань Ямар дарваа? Мандарваа. Юу юу гэсэн үг? Мэдэхгүй юм ийм орж ирв. Нараас. Юу? Одоо чи бид хоёр ямар жоохон хүүхдүүд биш те. Би эрийн цээнд хүрлээ. Чи эмийн цээнд хүрлээ. Ой. Эмийн цээ гэж юугаа юм? За, цээл бол цээшлээ. За. Аль аль насны аль аль хүйсэн л цээнд хүрчихгүй юу? За. Ээж аав нар ингэж ярьдаг штэ. Өөгч биш булчирхайч биш битгий бай гэд. Ёстой л үнэн үг шүү. Хоёулаа нэг өдөр судар харж байгаад хуримаа хийвэл яасан юм? Болохгүй юм байхгүй шүү дээ. Мандарваа. Юу гээд байгаа юм бэ түрүүнээс хойш? Аа? Дарваал гэдэг юм. Ямар учиртай нэр юм? Мэдэхгүй. Хаанаас бодож гаргаж хэлээд байгаа? За яах вэ би яа? Аманд л орж ирээд байхгүй юу? Ер нь би чамайг Мандарваа гэж болохгүй юу? Тэгвэл би чамайг аг бүх гээ л та. Ямар бухаа? Аг бүх. За мэдэхгүй аманд нэг тийм үг л ороод ирлээ. За тэгээд чи намайг аг бүх гэж хэл заа юу? Би чамайг Мандарваа гэж дуудчих. Болно шүү дээ. Үүнийг зоогон тарах үед гараас чинь.